санаачлагч, ерөнхий зохион байгуулагч 2050 төрийн бас байгууллага. Багийн тогтолт, эв санаа, хамтын хүч, хүсэл мөрөөдөл, зорилго. Монгол дуурхтан 2050 улс төрийн хөдөлмөрийн тэмцээн хүүхдийн баярыг тохиолдуулан 6-р сарын 23-нд анх удаа Улаанбаатар хотноо зохион байгуулагдах гэж байна. Тэмцээн дурлагаар Урал, Хува, Ахмад болон Өвөр Монголын хүүхдийн баг, мөн зохион байгуулагч орон Монголын баг оролцоно. Монгол дуурхтан 2050 улс төрийн хөдөлмөрийн фестиваль.